Тусгай сурвалжлагаараа бид нар тодорхой хэрэг маргаанаас илүүтэй нийгэм тулгарч байгаа асуудлын шийдлийг эрэлхийлэхийг зорддог. Тэгтлийн сүүлийн үед ногоон автобусны хулгайч нар өөрсдөө хохирсон илмэгдсэн мэтээр ярьдаг боллоо. Энэ хүмүүс бүтэн жилийн хэрэгээ шийдүүлээгүй. Хуулийн байгууллагын хэргийг шийдэхгүй ингээ бүтэн жил болж байна. Тэгтэл энэ хүмүүс сайнаар хэлэхэд стандарт бус тээврийн хэрэгсэл. За муугаар хэлэхэд автобусны сэг авчирч Монгол улсад шахсан. За энэ хулгайч нарын балгаар 2023 оны намар өвлийн турш хүмүүс автобусаа хүлээж даарсан. Хоолойгоо өвчсөн, ханиад үрсэн, хүүхдүүдэд дааруулсан, автобусанд багтахгүй чигцэлдсэн, чигцэлдээд буугаад ингээ гэрлүүгээ алхаж харьсан, ажлаасаа хоцорцгоос гэртээ орой харьцгаас. Тэгээ бид нар энэ хүмүүсийн өмнөөс энэ ногоон автобусны хэргийг сануулж энэ удаагийн тусгай сурвалжлага бэлтгэж байгаа маа. Нийслэлчүүдэд тулгамдсан асуудал болох авто замын төгжрлийг бууруулах ажлын хүрээнд жилбэр 420 тэрбум төгрөг улсын төсөв тусгах засгийн газрын шийдвэр 2021 онд гарсан. 2022 онд төгжрөл зориулах цогц арга хэмжээний дээрх хөрөнгийн 300 гаруй тэрбумыг нийтийн тээврийн автобус худалдан авах зарцуулах шийдвэр гаргасан юм. Учир нь 2009 оноос хойш нийтийн тээврийн автобусыг шинжилгээгүй тул Монголд 10 гаруй жил болсон автобусууд авто зам дээр шатдаг болсон. Өдөрт 107 чиглэлд явдаг 1000 орчим автобусны 68% нь 10-аас дээш жилийн насжилттай учраас ашиглалтаас гарах цаг нь хэдийнэ болсон байв. 2023 оны сүүлчээр 776 автобусыг ашиглалтаас хасгаар байлаа. Энэ шалтгаанаар Улаанбаатарт 2023 онд 810 автобус оруулж ирэхээр төлөвлөсөн. Улсын төсөвт сууж төгжрлийн сайдын багцад хуваарлсан энэхүү хөрөнгөөр Тэнүн огоо компани хоцрогдсон мотор, тендерт заагаагүй эд анги, хийцийн алдаатай хуучин загварын 100 автобусыг Вьетнамд угсарч оруулж ирсэн. – 2023 оны намар улс нийслэл даяар шуугаж, алс Солонгост мэдээ болж цацагдсан энэхүү гэмт хэргийг ногоон автобусны хулгай гэж монголчууд нэрлэдэг. Хэргийг авилгатай тэмцэх газар шалгаж прокурор хянаад Чингэлтэй дүүргийн шүүхэд 24 шүүгдэгчтэй энэ хэргийг шилжүүлсэн байдаг. Тэнүн огоо компани ерөнхий захирал Ган Хуйг, гүйцэтгэх захирал Эрдэнэт, төгжрөл хариуцсан сайд асан Сүхбаатар, нийслэлийн засгийн зөвлөх асан Мөнхөрдөн, нийслэлийн нийтийн тээврийн газрын дарга асан Жавхлантбаатар, нийслэлийн худалдаа авах ажиллагааны газрын дарга асан Инх тайван, хилцээний дарга Түмэн Жаргал болов. Нийслэлийн тамгын газар Харийн агентлагын холбогдох хилцээний дарга мэрэгжилтэн инженерүүд бүгд найрамд Солонгос улсын иргэн Ли Жун Соб, Ким Кябом нарын 24 хүн гэмрүүгээ дэнслүүлэх шүүхийн хаалга татаад байна. Ногоон автобусны хэрэг толботой нөхдүүд сая шүүх хурлаа 3 дахь удаага хойж туллаа. Тэгээ шүүх хурал нь уг нь нээлттэйгээ зардсан боловч Чингэлтэй дүүргийн эрүүгийн иргэн анхны шүүх хаалттай байдлаар хийгдэх. Яаж гэхээр энэ маш жижигхэн өрөөнүүдтэй хийж байгаа. Уг нь олон анхаарал татсан эргүүдийг том заалт хүрээслээд тэндээ хийж болдог шүү дээ. Тэгвэл нэг ажиглагч болон бэлэг мэдээллийн байгууллагууд сууж сурвалжлах боломжоор хангагдаад олон нийт тэр хэргийн тухай мэдээлэлтэй болдог. Ер нь юу болсон гэдэг. Гэхдээ энэ ногоон автобусны хэрэг дээр мэдээлэл бол биднэрт дутагдахгүй. Яагаад гэвэл энэ асуудлаар юу явчихсан? Сонсгол явуулсан улсын хурал дээр. Дээрээс нь энэ хэрэгт ялагдагч шүүгдэгчээр ингээд татагдсан байгаа хүмүүс телевизүүд ярьцлага өгсөн олон удаагийн хэвлэлийн байгууллага бусад асуудлаараас ингээд байр суурийг илэрхийлжсэн. 2020-с 2024 онд засаг барьж байсан Монгол Ардын намын зараалар, хүн намын дарга, улсын хурлын гишүүн Дорж ханд, тус намын хууч үүр цайхнар, засгийн газрын давхар дээлтэй сайдын тоонд тавьсан хязгаарыг үндсэн хууль зөрчсөн тухай цэцэд гомдол гаргалаа. Цэц их судлын хуралдаанаар дээрх гомдлыг 2022 оны 8 дугаар сарын 15-нд хэлэлцэж тэдний талд шийдвэрээ гаргаснаар сарын дараа оюун эрдэнэ засгийн газрынхаа шинэ бүтэц бүрэлдэхүүнийг улсын хуралд танилцуулсан билээ. Ингэхдээ улсын хурлын гишүүдээс засгийн газраа бүрдүүлж яамгүй сайдын тоогоо нэмсэн. Тэдний нэг нь төгжрлийг бууруулах үндэсний хорооны дарга Монгол улсын сайдаар томилогдсон Жамин Хорлогийн Сүхбаатар байлаа. Сүхбаатар ажлаа аваад удалгүй нийслэлийн нийтийн тээврийн газрын дарга сайхан баярыг өргөдлөө хийх шахснаас гадна ажлаас нь өөрчилсөн болох нь бичлэгт үлджээ. Би одоо сайхан баяр даргаад ирэх олон удаа ер нь нэг мессеж сигнал өгөөл. Та бол одоо ер нь тэгээд боломжоор өргөдлөө өгөөд явчихвал
нийтийн тээврийн газрын дарга тэр үедээ ажиллаж одоо сүүлдвийн ажлаас өөрчилдөг сайхан баяр даргатай л нэг уулзсан. Хуулиараа бол нийслэлийн нийтийн тээврийн газрын даргыг нийслэлийн засаг дарга өөрөө томилж чөлөөлөх ёстой. Гэтэл түгжрэл хариуцсан сайд Сүхбаатар өмнөх даргыг чөлөөлснээс гадна өнөөдөр ногоо автобусны хэрэгт шүүгдэж байгаа Жавхлант Баатарыг дээрх албан тушаалд томилуулсан байна. Хин тавиулсан тэгвэл. Түгжирлийн үндэсний хорон дарга. Сүхбаатар сайд уу? Тий. Нийт санал явраа 4-5 хөдөлгөөртэй дизелийг багтаамжийг хүргэхэд нийслэлийн нийтийн тээврийн газрын дарга нь чи сайхан баяр байсан байна. Ажлын 5 хоногийн дараа буюу 2022 оны 12 дугаар сарын 19-ний өдөр нийслэлийн нийтийн тээврийн газрын даргаар Жавхланбаатар томилогдож Сүхбаатарын тавиулдаг сонгон хайрхан дургийн замын цагдайн газрын дарга тээврийн цагдайн газрын дэд даргаар ажиллаж байсан Жавхлант Баатар ногоо автобусыг оруулж ирсэн Тэнүү ногоо компанийн захирал Ган Гуйгнаар хамааралтай байсан нь ил болсон. 2000 оноос ахуулаад тэслэг цолтоогоос нь ахуулаад бид өөрснөө ингээд таньдаг, бие биенээ мэддэг ийм манай найз л байхмаа. За нийслэлийн нийтийн тээврийн газрын дарга С Жавхлант Баатарын дүү С Жавхлант Туяа Тэнүү ногоо компани захирал А Ган Хуйгийн хүү Г Нанан Сүрэн наран элчит хөлөг хязгаарлагдал хувьцаат компани хувьцаа эзэмшигч нэгдмэл сонирхолтой бол итгээд байна. За улсын бүртгэлийн ерөнхий газрын лавлагааг бол харуулж байна. За үүсгэн байгуулагдсан 2016 оны 6 сарын 8-нд үүсгэн байгуулагдсан байна. Одоо бол хэвийн үйл ажиллагаа явж байгаа. Жавхлант Туяа бол миний төрсөн дүү. Ахын хувьд бол 2016 онд шиг санаж байна. Бас нэг хуваараа үйл ажиллагаа явуулдаг, жуулчин хүлээж авах зүйл дээр зааварчгүй ажлын байрны шаардлага шалгуур нь авц зогсоолтой байх ёстой байна, засварын төвтэй байх ёстой байна гэхэд би тухайн үед бол замын цагдаагийн сонгон хайрхан дүүргийн засгийн дарга байсан. За энэ үед ганцхан үеч гэлтгүүгээр 2-3 компани захирлуудад бас дэм тус байдгийг болов гэдэг төгсдөр бол хэлж байсан. Засаг даргач нь бол таны тааралдах юм бол цохиж унгаана гэдэг л шүү дээ. Тэгээд энэ шалтгаан нь юм байсан юм уу? Одоо Жавхлант Баатартай нэг гудамжинд тарих юм бол би бол нэг цогч унгаах хэрэгтэй гэж бодож байгаа шүү дээ. Ногоо автобусны хэрэгээр шүүгдэж байгаа инх тайван нь түгжирлийг буруу хүнсний хорооны дарга Сүхбаатарын зөвлөхөөр ажиллаж байсан. Инх тайван Жавхлант Баатар хотын даргын орлогч Сандаг Сүрэнаар ногоо автобусны хэрэг илэрхээс өмнө Тэнүү ногоо компани болон тендерийн мэдээллийг нийслэлийн төлөөлөгчдөөс тас нууцлж байлаа. Бид бас энэ бүлгийн хуралдаанаар ярилцж явах үед бас нэг ийм сонин мэдээллийг сонссон. 23 онд 318 тэрбум төгрөгөөр автобус худалдан авах ажиллагааг төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн 3-ын 4-р заалтыг хэрэглээд тендер зарлалгүйгээр улсын нууцад хамааруулад ингээ авчлаа л гэж. За автобус тэгэхээр одоо тусгай зориултын тоногдох хөрөмж үндэсний аюулгүй байдалтай холбоотой бол явчлаа. Таминэ. За энэ чи юу болоод байна? Еврото хөдөлгөөртөө дизель ДУ маркийн автобус мөн 20 ширхгийг бас үлээгээд авцсан байж байна. За өнөөдөр мөн одоо бас яг хил дээр 100 ширхэг автобусны таталтууд бас ингээд эхэлсэн ийм байдалтай явж байна. За саяны таны хэлсэн дээр худалдаа авахтаа бус ажиллагааны юмнуудыг бол худалдаа авах газраас бусад хариултуудыг өгөх бах. Тодруулга. Наранбаяр. Ямар аж ахуй нэгж чухам ямар үнээр нэг бүрийн үн за гүйцэтгэгчийн нэр бусад зүйлсийг бол одоо тусгайлан тамгын газрын хуулийн хэлцээс болоо холбогдох байгууллагаас одоо зөвшөөрөл авсны үндсэн дээр бол танд мэдээлэх болох. Нууцд авчиад одоо хэлж болохгүй гэдэг чинь журмаараа. Ямар компани шалгарсныг хэлж болохгүй. Ямар үнэтэй авсныг хэлж болохгүй. Энэ шалтгаан нь яг юу юм? Би зүгээр гандлага төлөөлөгчид хэлгээд алдан бичгээр хариултуудаа авсан зэр баха. Сонсголд оролцоогүй те. Яагаад гэвэл Сонсгол би тодорхой шалтгаантай байсан. Би тэр дорн шууд ажлаа хүлээлгэж өгөөл ажлаа шалгуулсан шүү дээ. Тэгэхээр тэрнээс хооших нөгөө тэр бусад шалгалтын асуудлуудын юг бол би тэр талаасаа мэдээлэл байхгүй. засаг даргын захирамждэр бол байдаг шүү дээ чинэр те. Энэ дотоод хэрэгжилтний хяналт тавина нэгдсэн үедэр гаргана гэдэг. Тий. За энэ өнөөдөр 10 сард байсан юм шүү дээ. Тэгээд хуулийн байгууллагаар яваад нийслэлээр чинь маш олон хүмүүс хуулийн байгууллагад ирчлээ шүү дээ. Тэгээ бүтэн 4-5 сар шалгасан. Шүүгдэгчдийн дунд Сандаг Сүрэн бол байхгүй. Энэ үнийг юм бүр бол тогтоогдог үгсэн. За энэ ногоо автобусныхан нийтдээ 100 автобус оруулж ирснээс 20 нь бол улсын комисс буюу энэ нийслэлээс холбогдох байгууллагаас томилогдсон энэ мэргэжлийн хүмүүс нь хүлээгээд автсан. Евро 5 дизель хөдөлгөөртэй цоо шинэ автобус л авах ёстой. А ямар автобус хүлээж авсныг одоо харцгаая. Энэ гайлтын бүрэлдэхүүнийн бичгэн дээр энэ автобус маань ногоо өнгийн автобус Евро 2-оо гэдээ одоо бичсэн байна.
Дүүлсэн компани бол Дэвүү компани моторыг үйлдвэрлэгч компани. Тухайн моторыг маань өөрсдөө аль биесээр евро 2 гэдэг одоо баталсан байт юм аа. Галдан бичиг байна. За энэ OneNam гэж компани. За энэ тээвэр зуучин компани гэж ойлгож байгаа. За OneNam компани маань Солонгос улсаас Монгол улс руу дараах ашигласан автобусыг тээвэрлэнэ гэд бичсэн байна. Хүлээн авагч Тэнүү огоо ХХК бид нэгж автобусыг $1900 одоо тээвэрлэх саналыг хөргүүлж байна гэдэг албан утгатай гэсэн үг. Тухайн автобусны үйлдвэрлэгчийн каталог гэж байгаа. Тухайн VIN код буюу арлын дугаарыг хаана байрлах ёстой вэ гэдгийг заасан байдаг байгаа. Тэгэхээр урд хаалга буюу зорчигчд орох хаалганы дээд хэсэгт байрлах ёстой гэж заасан байгаа. Тэгэхэд шалгалтын явцад бол гишгүүр дээр байрласан байгаа. За түрүүн ярьсан стандарттай холбоотой би хэлсэн ялцсан төмөрөн дээр байрладаг гэж би түрүүн хэлсэн байгаа. Та бүгд сайн харагдаж байгаа бах. 2023 онд орж ирсэн BS106 маркийн автобус маань одоо тухайн өсгөнүүдийг халааж агаад хайлуулж хийсэн байдалтай харагдсан. Тухайн материалыг бол барьж сайн үзсэн хувцас материал байсан. За VIN кодтой холбоотой асуудал бас үргэлжилж байна. За Солонгос улсад одоо яг бүрэн ашиглагдаж байгаа VIN кодыг шалгадаг юм сайт. Энэ бол төлбөртэй сайт байгаа. За энэ төлбөртэй сайтаар тухайн VIN кодын арлын дугаарыг одоо яг 2023 онд орж ирсэн VIN кодын дугаарыг шалгаж үзэхэд гарч ирээгүй. 100 автобус маань зуулаа ороод нэг л автобус тэнцсэн байдаг. За 99 автобус маань ерөнхийдөө 3 хүчин зүйл дээр одоо фокуслогч тэнцээгүй байна гэж одоо та бүгдэд харагдаж байна. Тэнүү огоогийн оруулж ирсэн 100 ногоон автобусны таран танигдсны хойно Улсын хурлаас байгуулсан төр хорооны шинжээчид автобус бааз дээр очиж бүгдийг нь шалгажээ. Тэгэхэд албан ёсны ажлын даалгавар заасан үзүүлэлтээс Тэнүү огоогийн дизель дэв дараах байдлаар зөрчсөн байна. Тухайлбал техникийн үзүүлэлтээр дизель евро 5 үзүүлэлттэй босоо байрлалтай гэж заасан боловч евро 2 хөдөлгөөртэй байжээ. Урд хойд тэнглэг нь хий нумтай буюу зөөлөн амортизатортой байх ёстой байдал төмөр хуудсан нумтай байсан. Дэлхийн орнууд нийтийн тээвэртэй тэхвэрдэг 3 гэж нэрлэдэг хуудсан ном ашиглахаа барьсан юм. Автобусны доод биеийг бүгд нь будгаар шүрсэн. Үүнийгээ Тэнүү огоогийнхан зэвнээс хамгаалах бодис гэх боловч зэв нууц шүрсэн болох нь харагддаг. Мотороос ялгарч байгаа хор дутааны хэмжээ дээд тал нь 1.7 байх ёстой байтал шинээр үйлдвэрлэсэн гэдэг автобусны утаа хэмжид зөвшөөрөгдөх дээд хэмжээнээс 2 дахин их буюу 1.7 үзүүлэлттэй байсныг сонсголын үеэр шинжээчид мэдээлсэн. Мөн автобусны гэрэл тусгалдаан хүрээгүй, бууралттай, цантдаггүй вакуум шилтэй байх ёстой байсан ч бууралтгүй, дан шилтэй, хоёрхан халаалтын төхөөрөмжтэй, тойл нь халдгүй, LED дэлгэцгүй, хяналтын камергүй зэрэгээрээ техникийн тодорхойлолтоос өөр байжээ. Ийм л автобусыг мэрэгжлийнгээ томилогдсон Жавхлант Баатар инх тайван нарын байгуулсан ажлын хэсэг ажил хүлээлц комиссийнхан хүлээж авчаа. Автобусны будаг, замаск, дулаалга, цонхны хаалт, доод, идан гэд цааш мэдээлбэл дутагдал зөндөөх. Энэ бол шинэ автобус биш байна. Бүгдээрээ харлаа шүү дээ. Ойлголоо. Гэхдээ одоо энэ нийслэлийн та бүхэн одоо яас ичдэггүй юм бэ? 10 шиг зураг авцсан бах юм. 23 оны 6 дугаар сарын 13-ны мөнх болд ажлын хэсгийг ахалгч. Гишүүд нь Болормоо Дөлгөө, Баярмаа Дөлгөө. Гэхдээ та яад юм? Үдсээ ингээ хүлээж авахт нь гар үсэг зурцсан юм байна тийм үү? Очиж бол үзээгүй. Тэгтээ протокол дээр гар үсэг зурцсан. Протокол дээр нь танилцаад гар үсэг зурсан. Протоколтой танилцаад уу? Ээлж амралттай байсан. За тэгээд ажлын хэсэг автобуслаж явах комисс ажиллаад акт баталгааж болсон. Тэгээд тэр үеэр Монгол дарга над дээр ирээд намайг шахаад бол ерөнхийдөө зурулсан. Айл нэг завтай инженер нь хүрээд иргээд гисэн. Тэнүү огоо дээр. За тэгээ яваад очиход намайг гайлын бичгтээ байгаа арлыг автобусын аралтаа шалгаад тулгаа гэдгсэн. Тэгээ би тулгачаад явсан. Тэгээ оройн намайг ирж гар үсэг зургасан. Тэгээд би очиод юу өндөр гар үсэг юм бэ гэсэн чи өдөр байсан биз дээ гэдгсэн. Тийм ээ гэдгсэн гар үсэг зурсан. 20 автобусан дээр бол миний бие үнэхээр очиагүй. За энэ дээр одоо ч гэсэн за тухайн үед бол би өөрөө бас давхар ажлын хэсэгтэйгээ хамт очиж үзэх ёстой байсан юм байлээ гэдэг бол энэ дээр бол би бас нэг талдаа ажил дээрээ бол хайн ганцаан гэдэг зүйлийг бол хүлээн зөвшөөрч байгаа. Та нарын нүдэн зүгээр л хараад энэ бол шинэ автобус биш ээ гэдэг чинь бол шууд харагдаад мэдэрэгдэх хэрэгтэй байхгүй юу? Инженерүүдийн хувьд. Тэгэхэд та зарим нь бол хараагүй, харахыг хүсээгүй тэгээ гар үсэг зураад явцгаацсан байж шүү дээ. Зүгээр л энэний хард юм харагдаж байгаа байхгүй юу? Авилгал хээл ахвал харагдаж байгаа байхгүй юу? Дээрээс өгсөн удирдамж харагдаж байгаа байхгүй юу?
чиглэл хаанаас өгсөн бэ? Та нар тэдгээр хүмүүсийн өмнөөс хариуцлага хүлээж бэлэн байгаа мó? Тэгээд эдгээр хүмүүсийн өмнөөс л одоо хариуцлага дарамтлал 20 хэдэн жил ажиллаж байна. Дээд удирдах түвшнүүдэд бас танилцуулсан. За эдгээрээс одоо тодорхой чиглэлүүд юмнууд ирсэн учраас тэрийг хүлээж аваад Тэгэхээр удирдлагаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу бүгд ажиллаа хийсэн байгаа. За одоо шинэ хил гаалаар ороод ирсэн. Одоо энэ асуудал ингээд зөвхөн BD-дээс болоход яах вэ гэдэг асуудлуудыг бас бидэнд эхлээл тавьсан. Тэгээд бүгд аргагүй ихэнд гар өсөх зурсан. за яг энэ чинь одоо тэгээ сайдыгаа чирж штэ дахиад. Сайдыгаа дуутахаар л болж энэ одоо энэ Сүхбаатар сайдыг. Сайдад танилцуулсан гэж байна. Нийлүүлэгч компани за яг ингээд дараа нь болчихноо хийдүүлээ тэгээд гүцээгээд хийчнэ. Хүлээгээд авч яа гэж хэлсэн юм байна. Энэ тухай сайдтай танилцуулсан юм байна. Тэгээ энэ тухай Жавхланбаатар та мөнх олдтой удирдамж өгсөн юм байна. Мөнх ол доошоо удирдамж өгөөд тэнцээгүй гэсэн дүгнэлтээ тэнцсэн болгоод гаргасан юм байна гэсэн ийм зүйл харагдаж байна уу? Тийм байгаа үз? Авилгын шийдвэр хэн гаргадаг юм бэ гэдэг одоо асуулт руу гарч ирж байгаа. Тэр нь юу байна гэдэг тэгэхээр дарга байдаг байхгүй юу? Дарга нар би юусаа гарын үсэг зураагүй. За ингээд дун чатны нөхдүүд гарын үсэг зурсан гэсэн байдлаар хэрэгээс мултраад байна. Хэрвээ Эрдэнэт үйлдвэрийн захирал руу Монгол Улсын ерөнхийлөгч залгаад за энэ гам бөмбөлгийг худалдаж аваадах эсвэл ТЭЦ 4 рүү хууль зүйн дотоод хэргийн сайд залгаад миний үгийн компаниг одоо дэмжээрэй гэх. Ингээд уцаар ярих юм бол энийг бид нэр албан тушаалын гэмт хэрэг албан тушаалд уруулаа ашиглалаа гэж ярьдаг. Ер нь ингэж ярьж ирсэн. Хэрвээ түгжирлийн сайд нь ажил хариуцсан хүмүүс рүү залгаад өнөө маргаашгүй энэ автобус орж ирэх гэдэг энийг хүлээж ав гэд хуулиус үүрэг чиглэл өгвөл бидний нэг юу гэж ойлгох вэ? Түгжирлийн сайдын яриаг одоо хүргье. 20 автобусан дээр одоо гэрээний заасан дээр тавьсан техникийн үзүүлэлтэнд хүрээгүй одоо тийм зүйлүүд байсныг намайг мэдсээр байжгаад тэгээ хүлээж ав гэдэг одоо юм хууль бус үүрэг дагалгавар ерөнхийдөө өгсөн. Тэгээд би одоо бараг шахацсан. Ийм маягаар л юм явж байгаа. Одоо энэс илүү нөгөө асуудал үүсчих учраас тэгээ энэ бол огт үндэслэл үү. Тэнүүн огоогийн ерөнхий захирал Ганхойг гүйцэтгэх захирал Эрдэнэт авчирсан 100 ногоон автобусаа хотын тээвэрт явуулахыг оролдож байгаа. Саяхнаас энэ тухай телевизээр ярьж мэдээ бэлтгүүлэх болсон. Түрх хорооны дарга Батэрдэн сонсголын үеэр энэ тухай тусгайлан асууж байж. Тээврийн байгуулагч нь угаасаа тээврийн хэрэгслэнд автобус нь хүрэлцээгүй байхад тэр хууль эрхлэлийн байгууллагаар арга хэмжээнүүд авдаг юм байгуу 100 автобусыг тэгээд яах юм төмрийн хоглоо хаях юм уу? Чавчаа төмрийн хог болгоод хаях юм уу? Энэ дээр бодлого гаргах хэрэгтэй шүү дээ та нар. Тэгэхээр энэ эрүүгээр хянах шийдвэрлэх ажиллагаа шийдэгдээгүй байгаа учраас бол цаашд яахыг бол миний бие бол хариулах боломжгүй. 100 ширхэг одоо автобус орж ирсэн. За энэ автобусны шинжээчийн дүгнэлтээр бол энэ Өгд найрамдах Вьетнам улсад үйлдвэрлэгдсэн гэсэн ийм шинжээчийн дүгнэлт гарсан юм байна. Тэгэхээр энэ автобус нь өөрөө Монгол улсад мөрдөгдөж байгаа стандарт одоо холбогдох заалтууд зөрүүтэй байгаа учраас бид нар нийтийн тээврийн үйлчлэгэнд авах боломжгүй гэдгээр эдгээр 100 автобусыг бол үйлчлэгэнд гаргаагүй. За энэ 100 автобус одоо хаана байна гэвэл энэ Тэнүүн компани оруулж ирсэн компани одоо өмчлөлтөй байж байгаа. Эдгээр хэрэг дээр бол одоо улсад учирсан хохирол гарсан дүнгээрээ одоо 76 орчим тэрбум төгрөгийн хохирол гарсан. За энэ дээр бол бид нар Тэнүүн үзэд компани эзэмшиж ирсэн. Баян зүрх төвгийн Баян зүрх сонгон айрхан Сүхбаатар одоо Чингэлтэй дүргүүд байсан объектуудыг хохиролтой тооцож авсан. За цаана 1.1 тэрбум 140 сая төгрөгийн одоо зөрүү гарсан. Бид нар энэ дээр нь бол энэ хохирлыг төлөвлөх үүднээс тэр үйлчлэгэнд гаргаагүй байгаа нэг бүрэн тухайн үед 335 саяар үнэлэгдсэн автобуснуудыг 10-ыг нь одоо барьцаалж эдгээр автобусаар одоо зарж одоо аж ахуй гэж мөнгөө одоо төрийн даасан тушаахаар ийм байдлаар бол ер нь хохирлыг 100% гэж тооцож бид нар эрүүгийн шүүхт бол материалыг өргүүлээд байгаа. Ногоон автобусны хэрэг дээр нийслэлийн засаг даргын ахлах зөвлөхөр ажиллаж байсан хуульч мөн Эрдэнэт шүүгдэж байгаа. Хэрэг дэлгэрхий оролцоогүй боловч тэрээр засаг даргын албан бичгийн нооргийг төлөвлөсөн гэдгээр татагдсан байна. Энэ захирамжийг үндэслэж холбогдох албад тендерийн хуулийг хэрэглээгүй тус компанид давуу байдал олгосон болох нь тогтоогддог. Мөнхөрнө тодорхой өөрөө хуульч хүн шүү дээ. Тодорхой хариулаад гаш яагаад 3-ын 4-ээр оруулаад энэ үндэсний аюулгүй байдал төрийн болон албаны нууцын энэ хууль руу оруулсан юм бэ? Энийг л тайлбарчих л да. Үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудлаар дүгнэлт гаргадаг. Урд өмнөх бүх худалдан авалт дээр
дүгнэлт гаргаж шийдвэр гаргаж ирсэн тагнуулын ерхий газар руу бичиг яваад тэндээс гаргасан дүгнэлтийн дагуу энэ асуудал нь өөрөө эдийн засгийн аюулгүй байдалтай холбоотой. Дээр нь хүний эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй холбоотой асуудал мөн юм байна гэсэн дүгнэлт гарсны дагуу 3-4-өөр энэ асуудал одоо зохион байгуулагдахаар яригдсан байхгүй юу? Үгүй чи ямар автобус орж ирэх гээд байгаа юм бэ? Техникийн тодорхойлтыг нь бидэнд үзүүлж болдгоо юм уу? Өөрөөр хэлбэл 8 сар эн чинь 1 сар шалгарчаад байна шүү дээ. Тэгэхэл 8 сар гэхдээ техникийн тодорхойлолт нь нууцлал байсан байхгүй юу? Энэгээр тендерт оролцооч тэгээд ирсэн урилга гэж би ойлгов. 7 одоо аж ахуй нэгж этгээдээс бол саналыг авч за этгээд 7 аж ахуй нэгжээс ирүүлсэн саналаас бол одоо хамгийн одоо бага үн за мөн техникийн тодорхойлолт заасан шалгуурыг хангасан нэг гүйцэтгэгчийг бол шалгаруулсан. Тэгсэн мөртлөө нөгөө нэг одоо Тэнүүгаа гэж компани болохоор 2023 оны 1 сард 19-нд 16 тендерийн бичвэрмтэй өгж байхад яг тэр захиалгын дүн тэр дээрээс нь техникийн үзүүлэлтэнд шаардагдсан тоног төхөөрөмжийг урд оныхын төгсгöd 22 оны 12 сард 11 сард худалдаа авах гэрээ байгуулсан байж ах чийтэй гэдэг. Тэгээ энэ бүх зүйл юу гэж байгаа вэ гэхээр ерөөсөө Тэнүүгаа гэж компани энэ тендерийг авч энэ худалдаа авалтанд оролцож бүх зохион байгуулалтыг хийхээр байсан байгаа байхгүй юу. Тэр компани зориулж энэ төсвийг хэрэгжүүлсэн гэсэн. Төр хорооныхан ингэж дүгнсэн. Тодорхойлбол улсын төсөвт автобусны төсөв суугатал Тэнүүн огааг шалгаруулах нь тодорхой болсон. Зохион байгуулалтыг тэгж төлөвлөсөн. Тэгвэл Тэнүүн огаа компани автобусны мөнгийг юунд зарцуулсан бэ? За энэ улсын төсвөөс санхүүжсэн 134.6 тэрбум төгрөгөөс Тэнүүн огаа компани гадаадын нийлүүлэгч компаниудад 111 тэрбум төгрөгийг шилжүүлсэн байдаг. Энд за дараа нь дэлгэрэнгүй задлж үзсэн. За энэ улсын төсөвт 11.9 тэрбум төгрөгийг буцаа шилжүүлсэн байдаг. Энэ авилгатай тэмцэх газраас эрүүг эерэг үсэж дансан дэс мөнгийг битэмжлээд дараа нь буцаа шилжүүлсэн. За энэ 8.1 тэрбум төгрөгийг Тэнүү огаа компани хамаарал өгөх компани этгээдүүдээрээ дамжуулан бэлнээр гаргаж авсан. За мөн 2.2 тэрбум төгрөгийг бас Тэнүү огаа компани хамаарал өгөх компани этгээдүүд бие биендээ шилжүүлсэн. За энэ гадаадын компаниудад шилжүүлсэн 111 тэрбум төгрөгийг бүгдээр нь авч үзэх юм бол дэв автобус нийлүүлэгч Ихтай компанид Hyundai Canty энэ хоёр автобусыг нийлүүлэгч Ихтай компанид 77.3 тэрбум төгрөг. Цахилгаан автобус нийлүүлэгч Хятадын Nanjing Golden Dragon компанид 29.5 тэрбум төгрөг. За энэ цахилгаан автобусны дагалдах хэрэгсэл үйлдвэрлэгч Хятадын 3 компанид 1.3 тэрбум төгрөг. Солонгосын тээвэр зүйчийн Vunam GLS компанид 2.9 тэрбум төгрөг ингэж шилжүүлсэн байна. Завчаа ногооч дундаж үн нь бол 336 сая төгрөгөөр байна. Гэвтэл шинэ автобус чинь 165 сая төгрөг орж ирсэн байна шүү дээ. Евтонгийн онгод нөгөө саарл цоошин хамгийн сүүлд худалдаж авсан. За инхлээр энэ хоёр дахин хямдхан үнээр шинэ автобус орж ирж шүү дээ. Гэтэл хуучин автобусыг капитал засварт орсон автобусыг бүгдээрээ будаа цайхан ингээд хөөстөөд шахаад тэгээд гагнажгаал ингээд сайхан хоёр дахин үнэтэй цаанаа бол дөрөв нугалж байгаа бизнес байна шүү дээ. Автобусыг шуурхай шинжлэх нэрийдлэр тендерийн хуулийг тойрч Монгол компаниар дамжуулан стандарт хангахгүй автобус оруулж ирсэн. Харин засаг дарга Нямбатарын үед олон улсын тендер зарлаж хэн нэгнээр дамжуулж биш автобусны үйлдвэрлэлтэнд гэрээлсэн. Илүү хямд, илүү шуурхайгаар автобус оруулж ирснийг бодоход өнөөдөр шүүхийн хаалга татаж байгаа нөхөд анхнаасаа олон улсын тендер зарлаж үйлдвэрлэлтэнд гэрээ байгуулах ёстой байжээ. Бидний сурвалжлага нэвтрүүлгээ бэлдээд явж байхад Монгол Улсын их сургуулийн оюутны холбоо, оюутны зөвлөлийнхэн энэ оюуны давлгыг хилтгэлийн тэмцээнийг ихтэй сургуулийн оюутнуудын дунд зохион байгуулжсэн. Тэгээ энэ хилтгэлийн тэмцээнийх нь 6 сэдвийнх нь нэг нь ногоон автобусны тухай. Өөрөөр хэлбэл энэ оюутнууд ногоон автобусыг нийгэмд ер нь сануулж явах ёстой гэж үзсний нэг илрэл. Энэ бол маш сайн шүү. Ногоон автобусны сэдвийг ер нь энэ нийт бүртгүүлсэн 100 оюутнаас одоо хичнээн тэр сэдвийг одоо сонгосон байсан байна. 100 оюутнаас за нэг 7-оос 8 оюутан боловг сэдвийг бол сонгоод эхний шатанд хэлцүүллээ. Хий одоо тэдний дэвшүүлж байгаа асуудлыг нь юу вэ?
Ер нь бол яагаад яг энэ асуудал гарч ирсэн бэ? Тэгээ энэ асуудлыг бид нар мартаж болохгүй шүү гэдгийг нэгдүгээр тайгууг санууллаа. Хоёрдугаарт нь болохоор уг асуудлыг шийдвэрлэх арга замууд болох. Ер нь бол бид нар өөрсдөө иргэд өөрсдөө хариуцлагатай байх хэрэгтэй байна. Ухамсартай байх хэрэгтэй байна. Төрдөө бас хяналт тавих хэрэгтэй байна. Тэгээд ер нь бол бүх зүйл шударгаар явах хэрэгтэй гэдэг ийм санаануудыг бол хөвчлэн гаргаж ирж байлаа. Та бол ногоон автобус гэдэг сэдв сонгосон байж тээ. 6 сэдвээс яагаад ногоон автобус юм бэ? Ногоон автобус гэдэг сэдвээр ерөөхдөө би яг юу гэж ирсэн бэ гэхээр ногоон автобус бид бүхэндээ итгэжсэн. Түүний дараа нууцын нь бол задгалсан. Тэрний дараа энэ бол аливаа нийтэд шууд харагдж байгаа агуулга бүх нэрээ шууд тэр нь шууд үнэн байдгүй гэдэг агуулгыг барьж ирсэн. Яг тэгвэл ногоон автобус бол том худал байсан гэдэг утгаар. Иймэрхүү нөгөө олонний анхаарал татсан юмнуудыг 1-2 жил ч юм уу те эсвэл нэг 5 жил болоод нэг хүмүүс мартчихдаг л та. Ногоон автобусны эргийг нь хүмүүс мартах болов. Энэ ногоон автобус гэдэг чинь орж ирсэн шүү. Өөр улсын ялгадсан шүү. Бид нар энэ үүнийг ашиглах ёсгүй шүү, татгалзах ёстой шүү гэдгийг танхим түгээхийг хүссэн. Ер нь эдгэрт ямар ч тийм зүрх сэтгэл гэж юм байдаггүй юм шиг байгаа юм. Одоо багшин дэд дээр жишээ нь нодлон өвөл би бас яг очиод ингээд хүүхдүүд ялангуяа орой хичээлээ тараад баг 3-4 цаг ингээд автобус хүлээгээд зогсож байхад автобус нь хүрэлцэхгүй тийм хэмжээний байхад ингээд зөрүүлээд ногоон автобусыг нь орж ирэх хэвээр автобуснуудыг ингээд хэдэн 100 тэр бумаар нь ингээд идцгээждэг. Ямар ч тийм өрөвдөх хайрлах сэтгэл байхгүй. Хүүхдийн төлөө биш. Ер нь энэ манай нийслэлтийг удирдах байгаа дарга нар ер нь маш асуудалтай. За энэ хэргийн Гинбургийн шүүгүүрэл одоо 11 сарын 6-нд болно. За энэ дээр ажил хариуцсан маш олон хүн хариуцлага алдсан байна. Ажлаа яг яс хийх ёстой энэ инженер техникийн ажилтнууд нь тэр ажилдаа ерөөсөө хариуцлагагүй хандаж огт шалгаагүй юм дээр гарын үсэж орсон нэг. Хоёрдгийн үеийн бидний итгэж найддаг байсан нэр хүндтэй хуульчнар албан тушаалд очиод мөн л өмнөх өөрсдийнхөө шүүмжилдэг байсан тэр хүмүүсийг аашаа гаргасан байна. За 3-т гинт хэрэгтээ тэмцдэг тангар өргөсөн цагдаагийн албаагч энэ тодорхой албан тушаалуудад тавигдаад энэ бүлэг зохион байгуулалттай этгээдүүдтэй холбогдсон байна. Энэ ингээд тодорхой болж байна. Тэгээ мэдээж бид нар бол гин бурууг тогтоохгүй энийг шүүх тогтооно. Тэгээ хэрхэн шийдвэрлэх гэдгийг одоо харъя.